Монгол улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. Монгол улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. Өнөөдөр радио телевизийн өргөн нэвтрүүлгийг Монгол улсын хэмжээнд дамжуулдаг радио телевизийн үндэсний сүлжээ улсын төсөв төлөвлөрийн газар 91 нас хүрлээ. Монголын радиог 91 жил, үндэсний телевизийг 58 жилийн турш тасралтгүй дамжуулсан энэ байгууллагын түүх 1931 онд Монгол радио хоршоо байгуулагдаж, радио нэвтрүүлэг нийслэлд анх цацагдсан цагаас эхлэв. Радио телевизийн үндэсний сүлжээ улсын төсөв төлөвлөрийн газар нь Монгол орныг бүрэн хамарсан радио телевизийн нэвтрүүлгийг үн төлбөргүй дамжуулах, онцгой байдлыг гамшигын үед шуурхай мэдээлэл түгээх, төрийн мэдээллийг цаг алдалгүй олон нийтэд хүргэх чиг үүрэгтэй өнөөгийн байдлаар тоон телевизийн 360 станцаар олон сувгийн телевизийг дамжуулж байна. Та бүхэнд 91 жилийн ойн баярын мэдээ хүргэе.